Хөдөөж буй дэмжих сангаас 10325 зээлдэгч 52.5 тэрбум төгрөгийн зээл авчээ. Төрийн ажлыг олон нийтэд илт болгох үүднээс шилэнцэг gov.cg-ийн сайтэд зээл авсан компани болоод аж ахуйн нэгж иргэдийн мэдээллийг байршуулснаас үүнийг харж олно. Инснээр тус сангаас авсан зээлийг нөхөн төлүүлэх хөгжлийн банкны чанаргүй зээл шиг замхран алга болгохгүй байхыг зорж байна. Тариалан эрхлэлтийг дэмжих сан мал хамгаалах санг нэгтгэн хөдөө аж ахуйг дэмжих сан болгосон. Энэ сангийн үйл ажиллагааг олон нийтэд ил тод байлгах үүднээс тус сангаас зээл авсан 10325 зээлдэгчдээс эхний ээлжинд 6092 компани болоод иргэн төрийн байгууллагын мэдээллийг ил тод болгож байна. Одоогоор зээлийн үлдэгдэл 52 тэрбум 400 сая төгрөг байна. 52.4 тэрбум төгрөгийн зээлийн үлдэгдлийн талаарх мэдээллийг байршуулжсан байхад одоо 60% нэгтгэл 52 тэрбум төгрөгийг үлдэгдэл энд байга гэсэн. Нийт төлөгдөг үдүн зээл авсан хөлийн этгээд зээл авсан аж ахуйн нэгжүүд зээл авсан иргэд төрийн мөсөд нэгэ төрийн мөсөд. За ерөнхий сайтын зүгээс эх 6-р сарын 1-ний гэхэд төрийн байгууллагуудын мэдээллийг нэгтгэж машин унших хэмжээнд хүрэхийг үүргэсэн. Эхнээсээ энэхүү ажил урагшлаж олон нийт төрийн байгууллагуудад хяналт тавих боломжтой болж байна. Тухайлбал иргэд хөдөө аж ахуйг дэмжих сангаас ямар компани хэдэн төгрөгний зээлийг юунд зарцуулахаар авсан бэ гэдгийг хянах боломж нэгдэж байна. Олон нийт шилэн ажиллагаа чинь ард иргэдийнхээ амьдрал дээр энэ төрийнхөө үйл ажиллагааг ил тод болгоод 24/7 хяндаг нөхцөлийг нь бүрдүүлээд ингээд хяналтаа тавиад яваа л гэж байгаа. Тийм учраас цаашдаа иргэдийнхээ мэд хэрхийг хангая. Цаашлаад өнөөдрийн тэр хөгжлийн банк шиг нүүрс суулгаа шиг олон сангийн одоо энэ ловер уулгаа шиг асуудлуудыг үүсгэхгүй тулд өнөөдөр ил тод болгох нь цаашдаа одоо энэ залуучуудад дараагийн үеийнхэнд төрийн үйл ажиллагааг ямар нэгэн хардлт сэрдэлтгүйгээр явуулахад хамгийн одоо бас чухал нэмрээ оруулнаа. Иргэдийн хараа айналтандор хууль хэрэгжүүлэхийг шилэн ажиллагаа шаардаж байна. Ирэх 7 хоног гэхэд төрийн өмчийн 120 компани төлөл удирдах зөвлөлийн нэрс бүрэлдэхүүний мэдээллийг олон нийтэд илтгэж болохоор ажиллаж байна. Өнгөрсөн жишээнүүдийг харуул зас